Өдрийн харуулдаг сэрэг дээрс зогсож байна. Жаргал тань дэлгэрийг хорон гэдэг жалхан шүүмэн чи балтадаг болохоор нодимостовор хуммэн эндээс цааш хүний газар шүү нутгийнхаа зүг чи эргэнэсэ. Монгол улсын хөдөлмөрийн баатар, Монгол улсын төрийн шагналт Дэдвийн бүрвдөржийн тусгаар тогтнол шүлгийг төв талбайд унших хөтгөлийн ёслолд Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга хүрэлцэн ирлээ. Одоо Монгол улсын төрийн дуулал эгшиглэн. Ханад цагаан гэрийн од хиймрийн тоонон дээр хасаг халуун тулганы омог дөрвөн дотгон дээр хан алтай аавын онгон тэргүүн оргил дээр хатан сэлэн гээжийн одод орчих мандал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би ганган улаан тэмээний зовдор дэвсэх дэшил дээр гантай мөнгөн хитний заа дэлдэх тээгэн дээр галбын халуун говийн хулан ангах эрэм дээр гантыг чулуун хисааны янгир халих илгэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би хүч дурдан бүсний ташаа дарах нуглаан дээр хөрөл манан хөөрөгний дайлам дарах нарьяан дээр хүүшийн сүүдэр буусан уулын гацаа бууцан дээр хүннүү дээдсийн тамгалсан улбаа гархин буурам дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би ширмэн төмөр дөрөөний шивээ зурах тавган дээр шижир алтан эмэгний шигтгээ чимэх гархин дээр шинийн хоёрны саран хаяал чингэх тэнгэр дээр шимийн ялах ногоо ханшиг задрах газар дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би аавын мөнгөн хазаарын найман цэнгийн товрон дээр азийн алаг мэлхийний 81 шагаан дээр алиахан сарлын унаг хөллөн тэмцэх нуг дээр ангирын хоёр дэгдэхи хөвөн цэнгэх нууран дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би эндэр улаан галын цац бадман дүлэн дээр ихэр хоёр заглын цацаг шанхан дэлэн дээр эдэр 3 9-ийн цас жахрах цайдам дээр элт мөсөн голын цан хөөрөх гарман дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би бэлгийн цэнхэр хадагны хоёр гардах дэлгээс дээр бэхэн хар гизэгний хосоор дарах сүлжээс дээр бэрийн домогт цэцгийн хорвоо уярах дэлбэн дээр бидэрт мөнгөн сарны хоймор унах туяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин би урсгал татмал усны хөл алдах ёроол дээр ургамал тармил модны Хөрсөнд хавах язаар дээр уяран мэлмэрх янгийн дурлал амьлах гарцан дээр уйлан мэдлэх хүрийн дуулан орхих манцгийн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ажнаа сайн хүлгийн гал захлах тууран дээр айгсан улаан хүдрийн ган зарцах хайш дээр амар төвшин жаргалтай ам бүлийн дансан дээр алтан босго үлзийтэй айл бүрийн үүдэн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Баяр найрын ширээний амт тансаг эдэн дээр баян хангайд мөнхөрсөн арц хуш зэргэн дээр балтаар давтан ширээсэн анжисны тарган нэрэн дээр багц дүүрэн ургасан атрын тарианы мөрөн дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Их дайлийн хаяа дархан хөлийн дайсан дээр их тайвны харуул дайчин эрсийн тангараг дээр Эрдэнэ зуугийн хэрмний 108 сувраг дээр энэ зууны өргөөний 100 түмэн цонхон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эрх чөлөөний зарлиг ардын үндсэн хууль дээр их хэл соёлынхоо ад биш баян сан дээр игнэтийн арга бэлэг алтан соёмбын гачил дээр их нутгийн шорооны амиар солих ширхэг дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Аав ээжийн буянтай үлзий цагаан хоймор дээр амин гарвлын толботой өлгийт нялсын өөжин дээр ардын журамт цэргийн өргөж ялсан туг дээр амьсгалаа бидэнд өгсөн өрлөг дээдсийн дурсгал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Хан тэнгэр сүмбэрлсэн үйлдвэр уурхай яндан дээр хаяан нийлэн сүндрэлсэн үлгэрийн харшийн туурган дээр хангай говь талын үлэмжийн өв баялаг дээр халуун их оронч бүхний үндэсний их бахархал дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Сав саваар сайлын харваж хүрэхгүй зэлэн дээр сая саяар сүргийн хатирч хүрэхгүй бэлчээр дээр сар нарны өртөөлд хагцаж болшгүй учрал дээр сайхан Монгол орноо хайрлаж ханашгүй ерөөл дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Өглөө бүрийн нарны асгаран буух цацрал дээр өвгийн барин хуурын аялгау гоцлох утсан дээр өргөн цээнч чөлөөтэй амьсгалж яваагаар дээр өөрийн толгой мэдэлтэй амьдарч яваа заяан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Ухаан хонгорын жолоог захлан татсан талбай дээр ухаан чэнжин Сүхбаатарын зарлан дуудсан тунхаг дээр Улаанбаатар нийслэлийн заяа тэтгэх дээвэр дээр улсаа ачлан захирсан засаг төрийнхөө ордон дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Нүүрэнд нь гал бадарсан Монгол эцгийн хиймор дээр нүнжирэнд нь нар гэрэлтсэн Монгол эхийн сэтгэл дээр нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр би шилтгэн задарсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. Эзэн сууж жаргасан их заяагаар сүсэглэж их орон таныхаа ирээдүйн таалалд нийцүүлж ертөнцийн далайгаас шүрдсэн итгэлийн сув төгсээр эрх жаргалаа баталсан иргэн бүхний гараар тусгаар тогтнол чамайг тунхаглан бичнэ би. За та бүхэнд баяр хүргье. Сайхан байна. Энэ оюуны ундаар зохицлборын одоо сургуулийн санаачилгаар 2 дахь жилдээ энэ үйл ажиллагааг явуулж байгаа юм байна. Тэгээд урьдчилтэр надад хэлсэн ингээд урилга өгөөд энэ ажиллагаанд оролцооч гээ. Тэгээд оролцож байна. Та бүхнээр бахархаж байна. Баярлалаа. Мөн эргүү даваа захиралдаа баярлалаа гэж хэлье. Ингээд энэ үйл ажиллагаагаа уламжлал болгож жил болгон ингээ буух халан явдаг энэ цомыг гардуулж явахаар ингэж санаачилсан юм байна. Энэ санаачлагыг ингээд нийслэл даяараа явуулаад эргээд 21 аймгаараа Монгол орноо тойруулан явуулъя гэсэн ийм санаачлагыг бас дэмжиж ажиллана. Дахин баяр хүргье та бүхэнд. Тусгаар тогтнолыг бэхжүүлэхэд Монгол хүн бүр хүч хөдөлмөрөө зориулж эдийн засгаар баталгаажуулж байж өнөд мөнх орших болно. Монгол хүн бүр эв саналаа нэгтгэж байж тусгаар тогтнолоо тордон өнгөжүүлж байх болно. Ардын уран зохиолч Дэндүүн Пүрэвдөржийн тусгаар тогтнол сүлгийг бага насндаа чээжиж өссөн төм төмөн Монгол хүүхдүүдийн адил нэг нь би бас билээ. Нүүдлийн өргөөнд нэгдсэн Монгол аймгийн холбоон дээр нүүбийн шилтгэн заларсан Монгол улсын далбаан дээр тусгаар тогтнол чамайг тунгаглан бичнэ би гэж сайхан шүлгээ. Их хэл их соёлдоо хүндэтгэлтэй хандаж сэтгэл зүрхээрээ энэ арга хэмжээнд оролцож байгаа хүүхдүүд багш нартаа бас дахин баярлалаа гэж хэлье. Мөнх тэнгэр биднийг ивэж тусгаар тогтнол минь бат орших болтугай. Тусгаар тогтнол чамайг тунгаглан бичнэ. Баярлалаа та бүхэнд. Нийслэлийн Баян-Зүрх дүүргийн 92 дугаар сургуулийн захирал Монгол улсын гавьяат багш Октябрт сургууль хамт олонны төлөөлж гардуулах гэж байна. Өрөвдөржийн тусгаар тогтнол шүлгийн шилжигийн хуц сум нь Монгол улсын газрын зураг бүхий чулуун суурин дээр суурилсан дөрвөн талд зэс сум юм. Баруун талд нь хүмүүгийн богино чулуун хөшөө. Зүүн талд нь хийсэн Чингис хааны хөрөг. Өдөргийн үеэс ардчилсан Монгол улс хүртэлх сэргэн мандалтын он тооллыг харуулсан. Урд талд нь тусгаар тогтнол чамайг тунхаглан бичин бий гэсэн бичиг. Хойд талд нь оюуны ундраа цогцлбор сургуулийн бэлэгдэл хүмүүгээс өнөөх хүртэлх өнөөгийн цааш Монгол улс мянган жил орчин тогтнохыг бэлэгдэн унссан 3333 хүүхдийн тоог тус тус хэлжээ. Дүүний дээд дөрвөн талд дөрвөн хүчнийг байрлуулж орой дээр нь Монгол төмний үндэсний бахархалд цагаан шонхор шувууг суурлуулсан байна.